Тухайнуудаа энэ доор нь бичээд тэгээд одоо бөмбөгөө эргүүлээд алин дээр нь таарснаа ингээд харуулад ингээд үстэй чирүүлээ бахан зодуулах байхаа. Алин дээр тааруулах сонгоё. За би алин дээр таарсан бэ. Дахиад хийнэ. Харин тийм тийм дүрмтэй болсон. Зөөлхөн шидэхгүй бол. За энэ тарсан шүү guys. За энэ юу гэж юм? Чихээ зулгаахаа. За чихээ зулгаарэ. За одоо энэ хүүхдээ ээлж Инх бэлэг байна. Тэгэхээр одоо би дахиад саяны 5 цаас үлдсэн. түрүүн хийсэн шиг дахиад тэр ах шиг дахиад хийнэ. За хийнэ. Маш чанга зөхөх. За би өөрөө чанга зөхөх юм байна. Үгүй. Би зөвхөн. За чаг. За одоо манай дүү энэ цаас авч байна. За би дахиад эхэлсэн. Одоо алин дээр За энэ дээр тавьсан. За юу вэ харуулаарэ. Чирэх. За би чирнэ. За. Ингээд чирж байна. Ингээд чирж байна. За болсон. Бандаж гараад. За надад аваарай. За. Одоо би За манай дүү эхлэх гэж байна. За энэ. Гурав алгадах. За. За хацраа. Зөөлгөн. За. Хацраа яагаад тий? Ой. Би зүгээс зөхөй шүү. Над газраа өгөөч тий чи. Яа. Алгадсан шүү. За за. Ой. Хоёр гараад тий чи. Али ийшээ гараад ив. Энэ хоёр хоёр тийшээ. Үгүй. Одоо хоёр алгадна. За дөрөв бол дөрөв. Ой. Дөрөв. Чи болооч. Болио болио. Үгүй болно гэсэн юм байхгүй. Юу вэ guys би яаж дахин хийх юм бэ? За. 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 Одоо нэг нэг шүү. Аха. Яа. За. Одоо миний хэлжээ. За хурлаач. ээ. За ийм таарч. Жигдэг. За. Энэ тодорхой